Тэгээ айгүй гоё амттан гудамжны амттай юм харуулах гээд ийм гоё гоё олон төрлөөр гардаг. Уудаг зайрмаг байна. Тэгээд ийм куб хэлбэртэй ийм гоё гоё зайрмагуд байна. Тэгээд cheese-тэй, yellow peach-тэй, mango-тэй, durian-тай байна. Watermelon буюу одоо нэг чийгуайтай байна. Би сая манготойг авсан. Үнийн хувьд болохоор 12.8 юан. Гудамжинд хүмүүс амраа дуу муу дуулаа тэргээр бүр. Тэгээ ингээд зугаалаад байж байна. Одоо надад хийж өгч байна. Нөө нэг Энэтхэгийн манго ласси шиг юм тарагтай. Тэгсэн мөртлөө йогурттай. Тэгээ юу заяа нөө нэг зайрмагтай. Тэгээ кубик юм шоон дөрвөлжин зайрмагтай. Тэгэнгүүтээ bubble tea-тэй. Юу гэсэн үг вэ те? Яг shake юм шиг. Bubble tea юм шиг. Аймар гоё байна. Гэхдээ гоё наа манайхаан ирж гулгаарай гэдэг. Ирж уугаарай.